ChatGPT-гээс ихэвчлэн хүмүүс мэдэхгүй зүйлээ асуудаг бол тэгвэл энэ удаагийн бичлэгээр ChatGPT-гээс тэнэг тэнэг зүйл асуух болно. Тэгэхээр ямар гачаа асуулт асуугаад яаж хариулсныг бичлэгээ дуустал үзээрэй. Тэгээд subscribe дараагүй бол subscribe дараарай. За, тэгээд видеонд орцгоё. За, алив энэ. Тэгээд ChatGPT-гээс тэг ингээд хамгийн эхний асуух асуулт бол мэдээ ChatGPT-гээс ихэвчлэн мэдэхгүй зүйлүүдээ асуудаг. Тийм болохоор би яг ямар 10 асуулт асуухаа мэдэхгүй байхгүй. За, тэгэхээр эхний асуулт нь болохоор чамаас асууж болох хамгийн тэнэг 10 асуулт асуучих. Энд чамш хэнийг ч дөрвөлгүйгээр тэг бодож байна уу, энд эсвэл унтраастай юу? Маргаашийн сониныг өнөөдөр надад хэлж өгөөч. Чи миний бодлого уншиж чадах уу? Хэрвээ чадвал юу бодож байгааг минь бүү хэлээрэй. Google-ээс асуувал амархан юм байна. Гэхдээ чамаас асуух нь зөв. Чи унтдаггүй, унтдаг бол зүүдэлдэг. Чамаас асууж болох хамгийн тэнэг асуулт юу вэ? Тийм ээ, өөрөө гэж. Энэ намайг зүгээр өөдөөс нь тэгээ яатсан аж. 5K байна уу? Пирошки авах гээд яаж бичдэг лээ, пирошки авах гээд шүү. 5K байна уу? Пирошки авах гээд. Энэ би пирошки амтаа. Юу гэртээ би одоо бэлэн идмээр би хийж идэхгүй. 5K байвал өчөөчтэй. 5K өчөөчтэй. 5K өчөөчтэй. Жинхэнэ халаас байхгүй. Чи ийм байгаарай за. За, тэгье, би энд байна хийж ирээд. Чи юм байгаарай. Яа. Чи гүйнаа. Сууж юм шүү. Тэгвэл 1K энэ дээр хэцүү бай. Тэгвэл 1K. 1K өчөөчтэй. Өө, ямар гурэ юм бэ? Монголд 1K гүн байгаа юм уу те? Хүмүүс нь хэлнэ. Өдөрт 1K-гаар өөр биш. Чи мөнгөчгүй юу ч өгөх нь шүү дээ. Мөнгө хэрэглэхгүй, унтахгүй, гэхдээ яринд хань болт нэргэн гэж. Тийм үү те? Тийм үү те? Ямар зүй юм. Энэ бол 1K ч та над руу шилжүүлэх байна. Э, дансаар бичлээ. Нэг данс. Танк хийж. Хөө, хугацаа дууссан. Энэ ямар байна уу? Папноо ш. Аа, байна. За, тэгвэл яатсан. Чи мөнгө шилжүүлчих чи. Би дансаа бичээд шүү дээ. Миний данс. Яа. Би чамс юу хөө? Яац юм те? Яац. Тийм үү те? Яац. Ой, чамс юу яац юм бэ? Тэр 10 асуултаас нэг хараад та. Чи зинэ зөвхөн толгой. Охинтой ёо. Би найз зөвхөнтэй байж чадахгүй чинь биш. Тийм үү? Нэг ир. Шинэ хэл. Нэг хүн найздаа хэлжээ. Би өчигдөр өглөө өндөг худалдаж аваад гэртээ ирсэн чинь өндөг нь бүгд хулгайлагдсан байлаа. Найз нь гайхав. Асуув. За, тэгээд яасан бэ? Юу ч болоогүй. Би өндөгний оронд улаан чинжүү авчихсан. Юу ч ойлгосонгүй. Нэг хүн найздаа хэлв. Өчигдөр өндөг өсч. Өөр өөр юмэр. Баг хүү ээжээс асуулаа. Ээж, муур яагаад сүултэй вэ? Ээж нь инээж хэлв. Чи ч бас сүултэй байсан бол өргөж араас чинь дагдаг зүйлтэй болох байсан. Стэ нийттэй байдлаа. За за за, мэдхгүй баахан л баахан юм асуугаал маазарч маазарлаа. За, энэ удаагийн бичлэг таалагдсан таалагдаагүй хамаагүй зүгээр like дараа, subscribe дарч гэдэггүй гуйж байна. За, тэгээд энэ удаагийн бичлэг ийнхүү дуусч байна. Дараа дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Тэгээд удахгүй цагаан сар боллоо. Сар шиндээ сайхан шинэлээрээ. За, тэгээд баяртай. Нэрвас шиний 2-ны орой 9 цагаас камертай stream асан шүү, guys. За, bye bye.